Нээрээ хажууд нь манай Яармагийн нээрээ халуун ус бол нээрээ зүгээр үнэхээр best юм байна оо. Муухай шулааны байх шүү те. Сайн уу? <laughs> За, хэдүүлээ энэ том тэрэгний parking ер нь яг ямаршуу байдаг, ямаршуу зохион байгуулалттай байдаг вэ те, яг тэр талаар хэдүүлээ харцгаая. За, цуг явъя за. За, ямар ч байсан ингээд аймар урт урт ийм зогсоолууд байдаг. За, тэгээд тэд нар нь ингээд бүгдээрээ одоо ингээд хараа 5 цаг болж хот ингээд бүгдээрээ дүүрсэн биш тараа. Харагдаж байна уу та хэдэд? Ингээд дүүрчдэг байхгүй юу? Тэгээ нөгөө орой 6 мургаагаас хойшоогоо за тэгээ зогсоол олно гэдэг чинь ёстой. Бөө асуудал шүү дээ. Нэлээ юм болно штэ манайхаа. Тэгээд дүүрчингүүд одоо нөгөө хойгуур нь энэ машинууд чинь бүгдээрээ ингээ урагшаа гараа явна штэ тий. Тэгэхээр зогсоолгүй хүмүүс орж ирээд хойно ерөнхийдөө ингээ шахаа шахаа тавьчихдаг байхгүй юу? Одоо яг энэ харагдаж байгаа энэ хойд талын энэ зайд нь шахаад шахаад ерөнхийдөө тавьчихдаг байхгүй юу? Тэгээд хажуугаар нь ингээд машин багчл байвал энэ ер нь асуудалгүй зүгээр гэсэн үг байхгүй юу? Зарим нь болохоор ерөнхийдөө ингээд хоёр давхар юм зогсоол байдаг. Гэхдээ бас ялгаагүй ингээд дүүрсэн байдаг. Одоо тэгээ та хэд ингээд харж байвал энэ зогсоол ч гэсэн ингээд ялгаагүй дүүрсэн. Эдгээр чинь бас ингээд хөөхөө ингээд зарим хэсэгтээ ингээд нөгөө нэг суудаг юм сандал мандал ширээ мэрээтэй гэдэг. Тэгээд тийчэн сууж байгаад бас хоол унд мундаа иддэг юм шүү. За, тэгээ энд бас нэг дөрвөн шатсан Дэний машин байж байна. За. Тэгээ ингээл зогсоол нь дүүрч шүү дээ. Одоо энэ чаагаас зогсоолгүй болцсон бас хараал явж л байна. Иш хөөрхөд. Зогсоол хараад яваад шиг байна. Ингээл чаавас тэгэл зогсоолоо хайгаал явна шүү дээ. Тэгээ хөөрхөн энэ нөгөө том зогсоолууд дээр заримд нь юу гэдэг вэ? Колонкууд байдаг байхгүй. Заримд нь колонкууд байхгүй, зөвхөн нойлтой. За, тэр 0 мойл руу бол зүгээр оролдоггүй штэ. Үнэр танар манар бол зүгээр аймар. За, тэгээ яаж яхад над шиг жоохон юм юм сэжиглэдэг хүн байвал тэгээ бүр хэцүү. Сэжиглээ 0 0 руу нь орч чадахгүй. Тэгээд ерөнхийдөө дан тэгэл байгаль майгаль авна штэ. За, тэгээ хүндрэх юм бол ямар ч байсан гайгүй хүн шиг 0 олж авна. Тэгэхдээ тэд нар бүгдээрээ ерөнхийдөө 1 еврогийн үнэтэй байдаг байхгүй. Хэдүүлээ ямар ч тийшээгээ очиод тэр колонкт нь юу вэ те? Дэлгүүр байна уу? Энэ бас усанд орох дүүш мүүш харагдаад идэв. Тийшээгээ очиж үзье. Усанд орох дүүш байвал өнөөдөр сайхан усанд ороод авъя да тий. <laughs> За, ямар ч байсан явж л байна да. Ийшээгээ орж үзье хэдүүлээ. За, ороод ирсэн. Энэ нэг ийм ресторан дэлгүүр шиг л юм байх шиг байна. Энд чинь хамгийн гол нь юу хаймаар байна? Усанд орох тийм газар байна уу хай хэдүүлээ. Би яж хат сая нөгөө шилээ орхиод гараад ирсэн чинь жоохон юм харахгүй байна. Бүсээсэн л юм байгаа. Энд уул нь байна. Энэ хараа. Тэгэхдээ усанд орох газар байхгүй болох шиг байна. Эдгээр ингээд 1 евро гэждэг байхгүй. Усанд орох өрөө байна. Оо, бэ штэ, тэр биш штэ. Тэр харж байна уу? Тэр ах шиг байна. За, хэдүүлээ. Очиж усанд орох юмнуудаа аваад тэгээд усанд орцгооё. Яг гоё ингээ нөгөө нэг зогсоол олчих юм бол гоё уулна. Даанч тэгээд яг иймэрхүү зогсоолууд чинь тэгээд нэг айхтар тэгэж хурдан яг гоё тэгж олдоод байхгүй шүү дээ. Ер нь би надад тэгдэг юм уу эсвэл би бол нэг айхтар ингээд нэг гоё гоё зогсоолууд ер нь олж чаддаггүй маа. Олдож байгаа нь тэгээ нөгөө нэг муухай нойл мойлтой тэгээ нөгөө нэг сонин сонин үнэр танартай юмнууд байгаад идэх байхгүй. Өөх, энэ бэлэг өста аймар гоё дулаахан байна. Энэ цамц мамц тэгээд тэр өвлийн өмд өмдөө ер нь тайлж хаяа да. Халуун. Сайхан байна гадаа ч. Хүүх, янз юм биш аа. Би нөгөө утасны. Воу. Сүртэй. Ямар аймар дуу муутай юм бэ энэ чи одоо. Тогтоогч уц тогтоогч. Тэрийг авч наашаага ажлаасаа ажил руугаа гарахдаа таг мартаад гараад ирсэн мөлий. Баларсан. Тэгээ одоо уц тогтоогчгүй ер нь бол ингээд гараараа хамаг юмаа бариад л тэгэл яваад штэ. Жоох юм салгалаа салгалаа ингээд хөдөлгөөнтэй орж иж магадгүй. Ойлгоорой заа манайхаа. За ер нь бол ороод ирсэн шүү. Тэгээд энд нэг юм сонин юм байна. Одоо харцгаа. Энэ юм түлхүүр өгөөд тэг юм зоос өгдөг юм байна. Тэрийгээ ийшээ хийдэг юм шиг байх юм. Тэгээ хийгэнгүүт айгуу секунд минут энэ тэр гүйдэг юм шиг байх юм нараа. Хэдүүлээ хийгээд үзэх үү. За. За. Өө 8 минут би усанд орох юм уу? Өө хөөрхий. За гялцахгүй бол болохоо байж байгаа юм шүү. <laughs> За гялзээ гялзээ. Та хэдийн нараа чи яаж унжиж байгаа вэ? Заавал бас арай арай тий. Юу юм бэ гэж одоо. За тэгээ усанд орж явцдаа байн байн ингэж минутаа харлаа. За дууссан. Йоо энэ бол үнэн мяа юм бэ нөө үст. Балаа юм байна. Зи гарцгаая. За одоо очиж түлхүүрийг өгөөд тэгээд truck ныхаа түлхүүрийг авцгаая. Hello. Give me a truck key. Yes. And I have €2. Yeah. You can buy something. Okay. One ticket, one product. Okay. Thank you. За энэ еврогоор энэ нөгөө нэг 0 руу орохлоор ингээд 1 евро төлөөд шүү дээ. Тэргүүрээ буцаагаад ингээд 2 евронд таарсан юм худалдаж авч болох юм байна. За 2 евроны юм гол нь гэхдээ байна уугүй энд те. 3 евро гэж байна. 2.95 гэж байна. 2.60 гэж байна. Энд чи ямар тийм бэ те? 2-оос дээш юм байна уу? Эсвэл яг 2 евронд таарсан юм байна уу? За. Эдгээр юу юм бол? Чихэр юм байна. Уух юм хэд гэж байна? Харъя та хэдүүлээ. Тийм биш ээ. Ундаа байна уу? Ундаа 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 ундаа. Өө энэ Coca-Cola чи 2.80 гэж штэ. 2 евро 80 гэж байна. Өө тэр 1.5 гэж штэ. Тэр дээр энэ хараа. Маз энийг авъя. За, ерөнхийдөө бол усанд ороод гарч ирлээ. Энэ балаа юм байна уу? Нэг ус мус нь яаж гоожоод байгаа юм те. Энэ хараа. Нээрээ хажууд нь манай Яармагийн нээрээ халуун ус бол нээрээ зүгээр үнэхээр best юм байна уу. Тухайн үед чи одоо хэд байсан юм? 3500 5000 тал байсан санагдаад тах юм. Ус мус бас солиотой гоож штэ аа. Энд тэгсэн чи юу вэ? 2. хэдэн евроос төлөв сая тэгснээ нэг хачин хүүгийн юм 7 минут ордог ч байх шиг. Йоо арай арай. Муухай шулааны байх шүү те. Тэгээд тэгэж төлснөө а 0 руугаа орох замдаа заяо. Тэр нь дахиад 1 евроны үнэтэй. Тэгснэ ингээ нийт 3 евро заяо. Йоо. Би тэгээ сая тэрийг мэдэхгүй шууд эхлээд 0 руу нь явж ороод төлсөн байхгүй тэгсэн. Тэгээд би 1 еврогоор ер нь шатаж байгаа байхгүй. <laughs> Хэвээ жинхэнэ хогийн юм байна. Ер нь дахиад ер нь их яах тэр ингэж ус мусанд оролдоггүй байна. Ерөнхийдөө ажил дээр очоод сайхан усанд орчихвол зүгээр юм байна. Манай ажилчнаа буудал дээр очоод сайхан байрлаад ус мусанд ороод амарна штэ. Буудал нь. Тэгэж ороод их зүгээр юм байна. Надад бол яг ингэж усанд орох шал дэмий л санагдлаа. За. Залуусаа одоо ороо сайхан амръя да. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. <laughs>